Амынд нь амар минд бэлхэж, атханд нь азын дөрвөн шагаа хурж, айл хотлорон дэнж хотойдл наадах айсу байрыг дохиолдуулан Yamaha брэнд бэлгийн хорыг болгож байна. Хэрэглэгч та 2200 мянган Cracks мотоциклом 1848 мянган төгрөгөөр худалдан авч, бодит хямдрал болох 352 мянган төгрөгийг хэмнээрэй. Дээр нь та шагаа шидэн азан үзээрэй. Та дөрвөн тэмээ буулгаж CST брэндийн дугуй бэлгэн даваарай. Хаяг Улаанбаатар хот Баян зүрх дүүрэг 8 дугаар хороо. Цагдаагийн академийн өргөнчлөө Total Motors төв. Утас 93 13 11 11 93 13 4 4.